Сайн байцгаана уу? Өнөөдөр би маш гоё юм идэх байгаа. Ганцхан ганцхан. Энэ нь болохоор ингээд амар өдөрч мөдөртөг. Энэ 1000 төгрөг. 1000 төгрөг байгаа. Би энэ ч лабубутай хавчаад үзсэн шүү шгээд. Одоо би та нарт одоо ингээд гоё харуулах гэж байгаа чихрээ харуулъя. Би энэ чи энийг нь авсан амар хямдхан газараас авсан. Энэ амар өмнө сигийн юм баг. Яг л кола. Ош. Үу амар зинэ шүү дээ. Чамын юуны чихний арай жоохон жижиг хувилбарыг итгэж байна. Надад бүр ихнээс нь тавьчих. Ой, мами. Энэ кола замсч. Хэдэн оноо байна. За ёо. Энэ чинь нэг. Муу маань нэшэр. Маань хаа тарах уу? Хүнтэй маань хаа хөрх мэн үү? Маань хаа үжигчнэ. Нэшэрэмэ. Хөрх мэн үү? Малаг. Чаваас үлэнтэй хаа өгч. Ахат нар намайг өөрөө шалгаруултанд оролцоогүй гэж дургүй байгаа юм. Үгүй та. Учраас би дахиж өрсөлдөх гэсэн. Харин намайг Одоо энэ хар юм амсч үзье. дахиж шалгаруултанд ялсан тохиолдолд та надад бүх өгч болгоно. Чобо. Будашаа. Тийм эрхэм дээдсэн. Би бүх ахат нарыг хэрэмгээ бөөрч зөв ахат нартай үгүйтэй гэсэн ч хамаагүй. Үнэн ч байгаа чаяа болно. Бүх өгч болгоно. Боломж. Тийм эрхэм дээдсэн. Оноо өцгөө. Ээж. 10-аас ёсоор нь болгож болгоно. Та өөрөө мэдэж байгаа шүү дээ. Бусад ахатныг эсэргүүцэж байгаа гол шалтгаан бол шалгаруултанд Гоёнтой наа. Хан хатаа ард үүслийг гомж өөлөд. 10-аас 7. Одоо дараагийн амт маань үзье. Дараагийн амтлаа явцгаая. За дараагийн идэх амт маань бол амар сонин хөлбөртэй чикопи байна. Энэ дээр нэг ийм бичгтэй. Амлаад он өгцгөө. Маань хон дор. Чинээс нэг ганц цэцээ. За. Гэхдээ энэ болохоор цаазанд халж хэрэг. Тэгээд ер нь бодоод байсан Нам жижиг маань. Ахатын шивч бол шинэ хийх ёстой ажлын хийх. Тэглээгээд би өчигхэн төдийч ондохгүй. Чи санаа зовлон харилцаж. Тэглээ ч гэсэн та дэмжиж туслаарай. Надад Чикопи жижигхэн гэсэн үү? Мм. Аим соно. Аим жижиг хөлбөртэй. Тэрнээс жижиг. Мм. Мага. Сар хатагтай. бүх байсан бай. Гурван үгүй яасан. За дараагийн хамтмал. Та нараа хамгийн мэдэх зүйл бол Гэхдээ нэг зүйл банштай цай. Ийчээ. Өөрөө шалгаруулт хийх ахат Би нөө чикопидэндэ анаа өгөө мартчихэр. Ой миний лабубу. Ма чикопин лав. Арай жижигхэн байсан болохоор 10-аас 4 өгч. Түчээр хөөрхнөх. Та хоёр дахин шалгаруултанд оролцох уу? Тийм. Баш. Эхэс. Би нөгөө солонгос хоолны үндэс бөгөөд яаж ирнэхээс хамаарч амт нь өөр байдаг. Истэ амар гоё. Па. Энэ үгээр эцэстээ шийдэх болно. Тиймээс энэ зөвхөн өрсөлдөгчд үлдэж будаага жигнэж бус нь нэг ч хүнтэй. Будаа жигэнсэн улсууд ялгаа гарах болов уу да? Будаа жижиглэн, савн жижиглэн, бүгдээрээ ижилхэн. Эсвэл хатан өөрийнхөө дотроо бодсон хүнээ таахгүй зориулж Эсвэл харин ахаат юм болов уу? Нэг бошоо шиг чи ахаатны будаа жигэнж байгаа газар аваачаад өгч. Зүгээр л аваачаад өгөх юм уу? Тийм ээ. Аваа За банаха. та хоёрын жигэнсэн будаа. Би түрүүний банштай цайнд 10-аас 6-г өглөө. Одоо дараач амттаа. Маань дараач амттан бол гами гэдэг нэг амттан байна. Хоёр төрлийн гами. That's gummy bear. Манай дэдний одоо шар мянгаараа байгаа. За ус ууц минь амттан. Өндөр нь жоох эйгүй ч юм уу? Яа миний хөл амар өвдөд наа. Харж гин үү? Мөсөн дээр халтраад унтсан. Мам жуулсан байна. Тань сонсож гин үү? Чи ахаатаа хаан ахаатныг нагш нь оруул. Сууцгаа. Ахаат нараа бүгд ямтал хийсэн будаа дүгнээ саналаа хэлцгээе. Үнэн дээр бол ус аяганд хийсэн будаа, шаазан аяганд хийсэн будаа Ямар хоёр амттай байсан. Тэр тусмаа Бэлэр үнэртэй шаазан аяганд хийсэн будаа үнэхээр зөөлхөн нялцгай байсан. Пэждэн төрөлнийх гоё биш юм шүү. Будаа идэж үзсэнгүй. Би ч гэсэн тэгэж Цагаан. Би ч гэсэн тэгэж бодсон. Би ч гэсэн. Би ч гэсэн тэр сонсон эрхэнд идсэн. Тийм үү? Тэгвэл ямар нэг өөр арга Түрүүний хамжуулах байсан шүү дээ. Шаазан аяганд жигэнсэн будаа хэн жигэнсэн? Би жигэнсэн эрхэнд идсэн. Амт нь жоохон гайгүй ч юм уу? Ямар нэг өөр арга хэрэглээ юу? Тийм эрхэнд идсэн. Удаага янз янзаар жигэнж ягаад Ахайт нарын магтаж байгаагаас харахад ялагч хөнгө зарал. За. Шаазан аягтай будаанд 5 хүн. Зүс аягтай будаанд 9 хүн доор бүр сандаа. Сайн өнөө манай бичлэгийг үзсэн та бүхтэй маш их баярлалаа. Тэгээд дараагийн бичлэгтээ уулзъя. Bye.